Улсаас улсын бүртгэлийн багц хуулийг шинжлэн батлаад байна. Бүртгэлийн багц хуулийн хүрээнд хэд хэдэн том шинжилэл хийсний нэг нь төс машиныг ашиглалтаас гаргах шийдвэр юм аа. За энэ хүн машиныг 2013 онос хойш төрийн үйлчлэгийг хөнгөвчлөх зорилгоор одоо ашиглалтанд оруулсан төрийн үйлчлэгийн цахим машин байгаа. За эндээс эргэд өөрт хэрэгцээтэй за орчин цагаан газрын тодорхойлолт, иргэний үйлчлэгийн лавлгаа гэх мэт хэрэгцээт бичиг баримтынхаа лавлгааг авдаг. За нэг машиныг 12 сая төгрөгөөр анх одоо оруулж иржсэн. Тэгэхээр улсын хэмжээнд бол 110 ширхэг одоо ийм машин байдаг. За тэгэхээр энэ машиныг одоо 2019 оноос эхлээд ашиглахаа болно, ашиглалтаас гаргана гэсэн одоо ийм мэдээлэл гараад байгаа. За энэ дээр иргэд ямар байр суртаа байгааг одоо хүргье. Тийм лавлгаа аваад ирэхэд нэг газар ойчрлоод байхгүй тий. Энэ машинаас авчиж яах гэдэг чинь болов хүмүүсийн ажлыг хөнгөлж чинь хүмүүс дээр ч гэсэн тэр цаад одоо өдөрт оюутны бичиг баримт хүлээж байгаас байгуулах тач гэсэн амар авах мөнгө байхгүй. Битийн нураагаар чи энийг бол тууштай ажиллуулаад чи дахиад энэ чи хөрөнгө штэ. Нуул нь энэ байж байвал хүн болгонд хэрэгтэй л баг. Тэг юм чинь түргэн шуурах ш. Тэ. Очор зогсоод. Тэг очор зогсоод авахгүй ингээл авчих ш. Энэ юм тэр хөвөлхөө бойдны гэр буруу баг. Ягаад? Ард иргэд ч одоо эндээс янз бүрээр одоо цахим үнэлгээ гэдэг ч юм уу тэ. Янз бүрийн тодорхойлт янз бүрийн юм эндээс авч байгаа юм чинь нэг юм. Хаах бол дэмэл баг. Бас нэг газар орох чинь нэлээд утаа ш тоошлол нэг юм. Энтэй бол яг та дороо дороо гаргаж авчих чинь. Тэгмээ. Тэгэхээр нэгэнд хэрэгжүүлж ажиллах. Зүгээр л гэж бодчих. Иргэд өнгөрсөн онд гэхэд 7 хоногт дунджаар 34 мянган гаруй лавлгаа үйлчлэгийг төц машинаас авсан байна. Тус төхөөрөмжийг ирэх 11 сараас ашиглалтаас гаргахаар төлөвлөж байгаа юм. Ингэснээр иргэд төц машинаас авдаг байсан бүх бичиг баримтаа нотариудаас авдаг болох нь.